Тэгээд хоёр дахь дуу болохоор 9 үр жимс гэдэг нэртэй дуу. Тэгээд нөгөө 18 онд яг энэ Бурхан талархтун гэдэг дууг зохиочоод, тэгээд ингээ явж байгаа. Тэгээд 19 оны сүүлээр вэ үү? 20 оны эхээр билүү? Корона дэлгэрдэг те. Тэгээ 20 оны эхээр тэгээ нөгөө гэртээ ингээд бүгдээрээ суусан штэ. Гарч чадахгүй, яаж чадахгүй. Тэгээд завтай болж байгаа ш нэг талаасаа. Тэгээд нэг өдөр гитараа бариад сууж байсан чинь нэг тийм мэдэхгүй зүгээр л бариад би нэг A chord-н дээр бариад үдсэн. Эхлээд нэг ер нь нөгөө би ингээд зохиохоор аян түрүүлж орж ирээд байгаа ч юм шиг нэг тиймэрхүү байдаг. Тэгээ ингээд аяыг ингээд үзээ. За энэ дээр би өөрөө ингээд нэг аян дээр ингээд үг бичиж байгаа байхгүй яг. Тэгээд ингээд явж байсан чинь нэг баяр баясгал гэдэг үг л ингээд аман дээр ингээд орж ирээд байгаа байхгүй. Тэгээ ингээд тэгээ энийг харт баяр баясгал ч гэдэг ямар утгатай вэ? Ариун сүнсний 9 үр жимс дотор хамгийн эхэнд те нөгөө баяр баясгал байдаг. Тэгээ энийг харахдаа тэгтээ яг 9 үр жимс 9-үлээ орсон бол биш. А тэгтээ ямар ч нэлээд шингээцэн <laughs> байгаа. Тэгээ энэ дууны нэг би одоо ингээд харахдаа нэг тийм дуу чинь ингээ нэг үйл явдалтай түүхтэй ингээ өрнөлттэй ингээ нэг явдаг штэ. Тэгээ энэ дуу болохоор зүгээр ингээ хэдэн үг нийлүүлээд тэгээд нэг дахилттай дуу миний хувьд те. Тэгээ ийм дуу байгаа. Тэгээ бас болдог юм байна. Хэдэн үг нийлүүлээд ингээд дуу болчт юм байна. Тэгээ тэг хоёр дахь дуугаас ингээд бас болчлоо гэж эзэн талархаал явж байсан. Тэгээ ямар ч байсан ингээд магтан дуу зохиох үйл явц маань ингээд нэг баг багаар ингээд сураад тэгээ эзэн талархаад тэгээ бас л адилхан ариун сүнс удирдаад энэ гоё дуу төрсөн байх аа гэж би бас итгэдэг байгаа. Тэгээд хамтдаа энэ дуугаар эзнийг магтъя. Амен.